Үндэсний хувцсаараа гоёх дуртай хүн бүрт зориуллаа. Хямд үнэ, өнгө, материалын өргөн сонголттой гоёмсог торгуудыг бид танд санал болгож байна. Өөрийн хүссэн загвартаа нийцүүлэн сайн чанарын өнгөлөг чанартай торго даавуугаар дээлхийлгэхээр шийдсэн бол та наашаа анхаарлаа хандуул. Ажил ихтэй ч амжуулаад торгоо сонгож дээлээ захиалчихмаар хэрэгцээтэй үед бид зөвхөн танд зориулан ажиллаж байна. Шөнийн тэг тэг цаг хүртэл ажиллах боломжтой манай дэлгүүрт та ажлаа тараад тайван амгалан сонголтоо хийж торго болон загварлаг дээл хувцсаа сонгох боломжтой. Торго үйлдвэрлэлээрээ дэлхийд алдартай улсуудаас оруулж ирсэн торгуудыг нэг дороос үзэж сонголтоо хийгээд гоёлын дээлээ бидэнд захиалан хийлгэх боломжтой. Манай хаяг: Алтчин бөмбөр худалдааны төвийн шөнийн зах дотор C3 дугаар павильон. Холбогдох утас 91 3 58 58.